Сайн байцгаана уу? За, өнөөдөр би Young Living хэрэглэж байгаад өөрийнхөө ванна арчлах цэвэрлэгч бодисыг хий гэж бодлоо. Яг тэгэхээр бид нар чинь Comet Bank хэрэглэдэг шүү дээ. Тэр чинь химийн бодистой. Тэгээд ваннд чинь хүүхдүүд орж байгаа, тийм ээ. Тэгэхээр аль болох химийн бодисгүй тийм найрлага бүхий цэвэрлэгч хийхээ шийдлээ. Тэгэхээр танд юу хэрэгтэй гэхээр ингээ найруулаас ав. Найруулаас. Аа, тэгээд энийг би ийм шилтээс ав, энэндээ найруулсан paste гэж хэлээд байгаа шүү дээ. Нөө зурмага хийнэ гэж бодож байгаа. За, миний үсийг уучлаарай. Сая охиноо 2 цаг гаргаад, масктай, малгайтай гараад жоохон муухайлчлаа. За, тэр жоохон. Тэгээд House Young Living Thieves Household Cleaner гэх нараа энийг тусаах юм байгаа. Энийг болохоор дөрөвний тагийнхаа дөрөвний нэгийг л тусаах юм ерөөсөө. Аа, тэгэнгүүтээ би жоохон vinegar ашиглах дуртай л да бас дээрэс нь. Яагаад тэгэхээр хурц үнэр муухай үлдсэн тосыг сайн арилгадаг болохоор зөвхөн cleaner дээр надад авахгүй ингээд white vinegar төрхөө. За, манай охин юм идэ дуусчих шиг байна өөрөө. Аа, тэгээд дээрэс нь сод, хүнсний сод, baking soda, би pure baking soda гэсэн авдیں۔ Томыг томоос нь хэрэглээд. За, тэгээд ингээд baking soda савндаа хий. Савндаа хийгээд, за, тэгээд ерөнхийдөө иймэрхүү содатай болж байна. Тэнгүүтээ энэ Thieves-ээсээ үзүүлсэн шүү дээ. Thieves Clean All Purpose Cleaner нэгэ сэгсэрж агаад, тэгээд тагийнхаа дөрөвний нэгээр зурмага хийж байна. Аа, тэгэнгүүтээ дээрээс нь vinegar хийж байна. Vinegar хийгээд тэнгүүт жоохон жоохон содтой хольж болохоор жоохон уруул өгөөсөд. Зя. Тэнгүү чинь ийм жоохон paste маягийн, те, зөөлөн paste маягийн гараад ирнэ. За, энэ жоохон жоохон юу нэмэхгүй бол болохгүй нэ. Жоохон cleaning бодис нэмэхгүй бол болохгүй нэ. За, үнэрийн бас бүр гоё болгож болно. Тэгэх юм бол Thieves эсвэл lemon гээд энээсээ ганц хоёр туслыг нэмжүүл бас үнэн гоё болно. Сая ганц хоёр туслаа нэмжлээ. Тэгээд зурмага бэлдээд, зурмага бэлдээд paste болчихж байгаа юм шүү дээ. За, сайхан нэгтэрч, сайхан зурм болж байна да. За, тэгээд савндаа хийгээд, за, тэгээд энийг зөвхөн ванна цэвэрлэхтэй биш, өөрхөн тийм sink муухай болсон эсвэл бүр зэвтэй болцсон байдаг шүү дээ, тий. Хуван зур өөрхөн савн суулгах чинь зэвэрсэн байдаг шүү дээ. Тэгэхээр энтэй хоолой хийж болно. За, одоо өөрхөн зурмаа энд хийчихлээ. Нөгөө шил үзүүлээд гэсэн шилэн савндаа шүү дээ. Энд хийчихлээ. За. За. Ингээд one цэвэрлэх paste маань бэлэн болсон. За, амжилт.